За, сайн байцгаана уу. За, төсвийн хүрээ хоёр салгаж хэлэлцэж байгаа учраас би төсвийн хүрээтэй холбоотой хэд хэдэн асуулт тодруулалт байна. Нэг, засгийн газрын өсөлтийн таамаглалын эрсдэлтэй холбогдуулаад 26-аас 28 онд эдийн засаг 6-аас 6.5% тогтвортой өснө гэж тооцсон нь хэт өөдрөг байж болзошгүй харагдаж байна. Уул уурхайн төслүүдийн гадаад зах зээлийн геополитикийн нөхцөл байдал эрсдэлтэй холбогдуулаад энийг хангалттай ер нь тооцох ёстой, олон талаас нь тооцох ёстой гэж харж байна. За, энэ дээр юу гэж бодож байна? Хоёрт нь болохоор тэр түүхий эдийн савлгааны нөлөөд тал дээр төсвийн орлогын бас одоо томоохон хувийг эзэлж байгаа энэ уул уурхайн бүтээгдэхүүний үнэ, эргэлтийн энэ огцом савлгааг бага үнэ багц хэмжээний хувилбараар стресс тест хийх шаардлагатай гэж харагдаж байгаа. Энэ дээр би хараагүй юу эсвэл бол хийсэн юм уу? Энэ дээр тодруулга авъя. Тэгэхгүй энэ дээр тодорхой биш бол энэ орлогын төлөвлөлтийг эмзэг болгож байж болзошгүй маа гэж харж байгаа. За, гурав дугаар асуулт болохоор энэ зардлын бүтэц ба хязгаарлалтын асуудал дээр урсгал зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 24% түвшинд одоо хүргэсэн ч төсвийн одоо үр ашиг институц хоорондын үр дүнтэй хуваарилалтыг хангах талаар тодорхой тийм зохицуулалтын механизм бол одоо сул харагдаж байна, дутмаг харагдаж байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ дээр бол яг хандалтын задаргаа нь тодорхой бус байгаа учраас энэ дээр бас тайлбар тодруулга авмаар байна. За, дөрөвдүгээрт болохоор энэ өрийн удирдлагын сорилттой холбогдуулаад 26 онд дотоодын нийт бүтээгдэхүүн 50, 27 оноос 45% түвшинд барина гэж төлөвлөсөн байна. За, энд одоо нуугдмал өр төрийн өмчт компаниудын баталгаа концессийн эрсдэл зэргийг одоо бүрэн тусгатаагүй байх ийм одоо магадлалтай харагдаад байна. Энэ дээр бас учрал сайд мэдээлэл авъя. За, хөрөнгө оруулалтын эрэмбэ тогтоох одоо аргачлалын хувь дээр бол энэ төсвийн төсөл дэх 9.6 их 80 төгрөгийн хүрээнд 1200 гаруй хөрөнгө оруулалтын саналд яг одоо энэ олон улсын одоо жишиг шалгууруудыг яг юу юуг баримталсан юм бэ? Энэ өрийн тогтвортой байдлын шалгуур маань одоо бүрэн хэрэглэгдэхгүй бол төсвийн хөрөнгө үр ашиггүй хуваарилагдах ийм эрсдэлтэй байна. За, 6 дахь нь болохоор нийгмийн халамжийн тогтолцоон дээр халамжийн зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 2.5-аас 2.2% хүртэл буурна гэж тооцсон. Гэхдээ энэ нь ингээд яг зоримог одоо энэ бүтцийн шинэчлэл хийхгүйгээр одоо хэлбэртэй ноцолдоод агуулга руу гүнзгий орохгүй бол энэ түр хойшлуулсан аргацаасан байдал руугаа орчих вий дээ. Тийм учраас энэ нь эргээд дунд хугацаанд ингээд дахин үүсэх эрсдэлтэй харагдаж байгаа. Энэ дээр бас тодруулга авъя. За, сүүлд нь энд олон энэ иргэдийн ил тод байдал олон нийтийн оролцоог хангасан, олон хэлэлцүүлэг зохион байгуулсан, иргэд хувийн хэвшлээс санал авсан гэдэг байгаа ч гэсэн энэ их тийм хязгаарлагдмал хүрээнд явчуудаа гэсэн ийм одоо хардалт байна. Одоо ч гэсэн иргэдэд янз бүрийн одоо асуудал саналууд зөндөө гараад идэг. Их хурлын гишүүд ч гэсэн зарим талаар мэдээлэл дутмаг яваад. Энэ дээр тодруулга авъя. Тэгээ ер нь эцэст нь хийж болоход энэ төсвийн эрэмбэ тогтооход нөгөө үндэсний аюулгүй байдлын үзэл баримтад нийцсэн шалгуур гарсан юм уу, гараагүй юм уу, хэзээ гарах? За, эдийн засгийн өсөлтийг 2024 оны эцэст бол нэг 5.1%, 2025 оны эхний хагас жилд бол одоо 5.3%-аар гарсан байсантай бол дүйцүүлж тооцож байгаа. Яг го хөдөө аж ахуйн салбарт эдийн засгийн өсөлтийг бол хөдөө аж ахуйн салбар бас харьцангуй дэмжиж байгаа бол уул уурхайн салбарын өсөлт удааширсан. Үүнийг дагаад бас тээвэр худалдааны салбарууд агшиж, за өсөлтийг бол удаашруулж байгаа. А гэхдээ уул уурхайн салбарт бол за Жонш зэсийн баяжмалаас бусад бүтээгдэхүүний олборлолт муу үеэс буурж байгаа хэдий ч зэс дээр, алтан дээр, жонш дээр бол за эрэлт бол бас харьцангуй нэмэгдэж байгаа. Тэгэхээр бид нар бол 2026 оны эдийн засгийн хүлээгдэж байгаа өсөлтийг бол 5.7% гэж тооцохдоо салбар бүрээр одоо нэг ч хувийг бол нарийвчлан тооцсон. За сая одоо хэлсэн зэсийн баяжмал, үйлдвэрлэл, нүүрс, төмрийн үйлдвэр болон алтны олборлолтуудыг яг одоо энэ 5.7%-ийг тооцохдоо нэг ч хувиар нь нэмж тооцож байгаа. За Оюутолгойн зэсийн баяжмал үйлдвэрлэл за өсөхийн зэрэгцээ, за алтны, зэсний за агуулга нэмэгдэх ийм одоо бас хүлээлт бол байгаа. Түүнийг бол бас энэ эдийн засгийн өсөлтөөр бол тооцсон. Эрэлт талаасаа бол төрийн хэрэглээ 6%-аар буурч өсөлтийг бол яг 1.2 нэгж хувиар одоо нэмэгдэнэ гэсэн ийм бол одоо тооцоололтойгоор эдийн засгийн өсөлтийг бол тооцож гаргаж байгаа. За дунд хугацааны төсөөлөл, дунд хугацааны төсөөлөлд анхаарах асуудлуудыг салбарын яам болгоноор эдийн засгийн өсөлтөд ямар хувь нэмрээ оруулах вэ гэдэг чиглэлээр бол төсвийн хүрээтэй холбогдуулаад чиглэлүүдийг өгсөн. Дунд хугацааны төсөөлөл бол 2025 онд 5.5, 26 онд 5.7, 27 онд бол 6.3, 28 онд 6.5 байна гэдэг ийм одоо бас тооцооллыг бол гаргасан байгаа. За, тэгэхээр бид нар бол тээврийн салбартаа хил боомтуудын бүтээн байгуулалтуудын ажлыг бол эрчимжүүлнэ. Уул уурхайн бус бүтээгдэхүүний ачаа тээврийг нэмэгдүүлэх чиглэлээр бол арга хэмжээнүүдийг шат дараатай аваад явж байна. Хөдөө аж ахуйн салбарт бол хүнсний хувьсгал, цагаан алт, атрын дөрөвдүгээр аяны нөлөөгөөр бол дунд хугацаанд тогтвортой энэ өсөлт бол хадгалагдах төлөвтэй байгаа. Тэгэхээр салбар болгон дээр энэ чиглэлүүдээр бол ажлуудаа эрчимжүүлээд явж байна. За, засгийн газрын нийт өрийн хэмжээ бол за одоо 2025 оны 2 дугаар улирлын байдлаар 35.5 их 80 төгрөг буюу за нийт дотоодын нийт бүтээгдэхүүний нэг 39.5%-тай тэнцэж байгаа. А бид нар төсвийн хүрээтэй холбогдуулаад хуулийн төсөлд бол өрийн дээд хязгаарыг шат дараатай бууруулахаар бол оруулж ирсэн. Тэгэхээр 26 онд бол бид нар дотоодын нийт бүтээгдэхүүний 50%, 27-оос 28 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 40% байгаар бол тооцсон. Энэ нь бол мэдээ цаашлаа зээлжих зэрэглэлийг тогтворжуулна гэдэг ийм бол зорилготой. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамны тооцоо бол засгийн газрын нийт өрийн хязгаарыг бол тооцдог. Тэгээ энэ өрийн хязгаар дотроо өрийн гүйцэтгэлийн мэдээллийг бол сангийн яам бол хариуцаад явдаг аа гэдгийг бас за хэлье. За, түрүүн бас хэлсэн энэ өрийн удирдлагын хуулиа бол бид нар чанд барьж байгаа. 2026 онд GDP-гийн 50, 27 онд 45% түвшинд барина гэдэг тооцсон. За, жилийн төлөвлөгөөнд тусалсан төслүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр яамдууд дээр байсан 149 төслийг эрэмблээд тэргүүн ээлжинд хэрэгжүүлэх 40 төсөл дөрвөн бүлэг 15 зүйл аргачлалаар үнэлгээг нь хийлгээд засгийн газраар батлуулсан. 14 мега төслийг бол бас олон улсын аргачлалаар үнэлсэн. Ингээд 5 жилийн чиглэлд тусгаад явна гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. За, Учрал сайдаас хэд хэдэн асуултанд хариулт авлаа. Тэр зардлын бүтэц ба хязгаарлалт тал дээр бас та тодруулаач. Одоо ингээд өөрийн чинь мэдээллээс харахад бол аягүй олон газрыг татан буулгалаа. За, тэр дээрэс нь тэр төрийн өмчит компани аж ахуйн нэгжүүдийн захирлуудыг сайдын статус руу 3 сая болголоо гээд хэлэх юм. Тэнгүүт нэг тэр одоо байгууллагын дарга нь гарч ирэнгүүтээ 3 сая төгрөг байх юм бол бүгдээрээ авилгаа авна шүү дээ гээд. Энэ одоо Монгол төр гэдэг чинь энэ нөгөө хэмнэхийн тулд хэмнээд байгаа биш, энэ чинь ухаалгаар бас энэ зарцуулалтаа ил тод нээлттэй хяналттай одоо үр ашигтай байлгаж иргэдийн нуруунд дээр байгаа дарамтыг бууруулах гээд байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд засаг нь ингээд ангууд доороо очоод яаж ийн гэсэн чинь тэгээд юу гэсэн үг юм бэ чинь төрийн өмчит компаниудын захирлыг 3 сая төгрөг болгочихоор хэв нэг одоо авилга авна шигээ тийм одоо аргумент дэвшүүлээд байж байдаг. Тэгээ энийг тэр зардлын бүтэц ба хязгаарлалттайгаа холбогдуулаад та нэг хариулт өгмөр байна. Хоёрдугаар тэр нэг хөрөнгө оруулалтын эрэмбэ тогтоох тэр асуусан асуултанд хариулж өгөхгүй юу? За, их хуралд бол төрийн өмчит компани бүтээмж засаглал ил тод байдлыг сайжруулах хуулийг өргөн мэдүүлсэн, хэлэлцэх эсэхийг дэмжсэн байгаа. Нийтийн өмчийн хуультай хамтатгаад батлаад явбал төрийн өмчит компани ангилал ойлгомжтой болно, шалгуурууд тодорхой болно. Хууль батлагдсаны дараа засгийн газарт баримтлах чиглэлийг хуулиараа оруулж ирэх ёстой. А сая Занданшатар даргын засгийн газар байгуулагдсанаас хойш бол 109 компаниас энэ удаа төсөв дээр бол нийтдээ нэг компаниг эхний байдлаар 70 хүргэнэ гэдэг ийм зорилттой. Засгийн газар өөрийнхөө эрх хэмжээний хүрээнд 20 төрийн өмчит компанийг нэгтгэж нийлүүлж өөрчлөн зохион байгуулсан шийдвэрийг бас хэрэг эрхлэх газар Нямцог сайд дээр бол гаргаад засгийн газраа оруулаад шийдвэрлэсэн. За, хөрөнгө оруулалтын хөгжлийн төслүүдийг бол бид нар макро эдийн засгийн нөлөөллийн үнэлгээ, төслийн бэлэн байдлын үнэлгээ, санхүүжилтийн эх үүсвэрийн нөлөөллийн үнэлгээ, нийгмийн нөлөөллийн үнэлгээ гээд 1-5 оноогоор олон улсын аргачлал 4 бүлэг 14 шалгуур үзүүлэлтээр үнэлсэн. Тэгэхээр үнэлгээ бол албажсан. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад бид нар 5 жилийн үндсэн чиглэл хуулиар 10 сарын 31-ний өмнө орж ирэх ёстой. 5 жилийн үндсэн чиглэл дотор бол 8 зорилт хөтөлбөр байгаа. Үүнтэй уялдуулаад жилийн төлөвлөгөө боловсруулагдана. Тэгэхээр энэ олон төсөл хөтөлбөрүүдийг саяны дөрвөн одоо чиглэлээр үнэлээд эхлэхээрээ дотор нь одоо ангилалтай болж байгаа тэргүүн ээлжинд хэрэгжүүлэх ач холбогдол өндөр төслүүдээ бол эрэмбэлсэн гэдгийг бас хэлэх ёстой. За, зарлагын дээд хэмжээг бол төсвийн тогтвортой байдлын хууль, дээрээс нь та бүхний баталсан жилийн төлөвлөгөөнд урсгал зардлыг 24%-ээс хэтрүүлэхгүй байх. Уг нь төсвийн тогтвортой байдлын хуулиар бол 30%. А бид нар жилийн төлөвлөгөөнд туссан 24%-ийг чанд барьж урсгал бол 24%-ээс хэтрэхгүй байна. Хэрэглээгээ хумина. Ирэх жил 23, түүний дараа жил 22 гээд урсгал бол шат дараатай буурна. Тэгэхээр зөвхөн хууль биш, жилийн төлөвлөгөөгөө барьсан урсгал зардлыг яг 24% та одоо чанд бариад одоо орж ирж байгаа гэдгийг бас хэлье. Тэгэхээр зардлын реформд анхаарна.